үзэгчдийн нойрын мэндийг хүргэе. Өнөөдөр манай Дуст гэр клубын ээлж нэвтрүүлгийг эхэлж байна. Энэ нэвтрүүлгийг хамтран явуулдаг 25 телевизийн хамтлалд баярлалаа. Өнөөдөр нэвтрүүлэгт бол Монгол хүний тулгамдсан гол асуудал бол эрүүл мэнд. Тэгээд эрүүл явахын тулд эрүүл мэндийн үйлчлэгээ Монгол улсын хэмжээнд ямар байна? Энэ яамны төвчний хэмжээнд бодлогын шийдвэр гаргаж байгаа хэмжээнд мөн түншлэг энийг хардаа хариуцж байгаа имлэг. Тэгээд өөрхийн имлэг гэх мэтлэн тэр салбарын үйлчлэгийн талын асуудлыг нэлээд хөндөж ярих болов уу гэж бодож байна. За тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийн хадчтыг танилцуулъя. Миний зөв уртлт бол Монгол улсын засгийн газрын гишүүн эрүүл мэндийн сайд Удуул сайд оролцож байна. БИМ дорж дарга бол улсын нэгдүгээр имлэгийн захирал БИМ дорж дарга оролцож байна. Мөн Эрхэн Баяр Баянзүрх дүүргийн эрүүл мэндийн нэгдлийн эмчилгээ эрхэлсэн орлогч дарга Эрхэн Баяр оролцож байна. Алтан Хуяг Монголын өрхийн ангаах ухааны мэрэгчлэнүүдийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Аман Түүний Аяжууд Хишгэ их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн зөвлөх эмч Хишгэ эмч оролцож байна. Мөн Буян Жаргал эрүүл мэндийн яамны бодлого хэрэгжлийн зохицуулалтын газрын дарга нар оролцож байна. Тэгээ өнөөдөр энэ манай оролцогч нар маань бол олцсон тэр эрүүл мэндийн үйлчлэгийг төр талаас өгдөг энэ бодлогын талын зүйлсүүд их байна л да. Би бол одоо эрүүл мэндийн үйлчлэгээ авдаг хүний хувьд бол одоо оролцож гэж ойлгож байна тий. Тэгээ тэр талаас бол өнөөдрийн нэвтрүүлэг эхэлье. Би удал сайд асуулт тавих гээд байна л да. Өнгөрсөн жилийн төрөлт бол одоо 12 онд 68,000, энэ жил бол 73,000 болж 5,000-аар ихссэн байна. Тэгээд өөр хөвгт маань ингэж нэмэгдэнэ гэдэг нь бол энэ үйлчлэгээ сайних уу? Эсвэл эцэг их сайн байсных уу? За юуны өмнө манай салбарын нэн тулгамдсан асуудлаар шинэ оны босгон дээр дуустгүй яриа клубийн хамаан хорж 25 дугаар телевизийн сайхан яриа өргнүүлж байгаа нэн таатай байна. Тэгэхээр 2005 онд Монгол улсад бол 45,000 хүүхэд шинээр төрдөг төрсэн эхчүүдийн доо бол 45,000 байсан. Өнөөдөр одоо ингээд 11-с 12 сар дуусах гэж байна, бараг 80,000 одоо эхчүүд төрдөг болж байна. Одоо энэ маань төрөлт нь бараг 2 дахин шахуу ихсэх тийш болж байгаа. За төрөлтийн тоо бол юуг үзүүлдэг вэ гэвэл энэний цаана төрж байгаа эхчүүдийг төрүүлэх төрх имлэг, төрсөн хүүхдүүдийг сургах, сургуул, цэцэрлэг, төрсөн хүүхдүүдийг өвчлсөн үед нь хэвтэж эмчлүүлэх эмнэлэг гэдэг олон асуудал байдаг. Тэгэхээр зэрэг төрөлт ихсэж байгаа нь сайн үзүүл. Хүн амын өсөлт сайжирж байгаа. Монголчууд цөөхөлөө их өргөн удамтай дээр хүн амаа өсөх бодлого бол сайн үзүүл. Гэхдээ хүн амын бодлого нь нэг одоо Монголын хүн амын талаар хүн амын талаар төрөөс өнөх бодлого дотор нь Монгол нэг айлс дунджаар 2-3 жилийн зайтайгаар 3-5 хүүхдтэй байна гэдэг нь одоо эхийн талаас, хүүхдийн талаас, гэр бүлийнхээ эдийн засгийн талаас, улсынхаа одоо эдийн засгийн талаас бол ийм төрлийн одоо бодлогыг явуулна гэдэг ийм төрлийн бодлого байдаг. Тэгэхээр энэ бодлого маань өөрөө яг улс орныхаа эдийн засгийн талаас аваад үзэх юм таны саяны хэлдэг эхчүүд эцэг эхчүүдэн сайн байна уу төрөн сайн байна уу гэдэг асуудал үнээр тайвах ёстой асуудал. Энд бол би нэг улс төрийн эдийн засаг гэдэг энэ ойлголтыг бол гаргаж ирэх гээд аливаа улс төрийн амлалт аливаа улс төрийн бодлого бол дандаа эдийн засгийн бодлоготой байдаг. Хүн хэрвээ улс төрийн намууд сонгуульд оролцохдоо одоо засгийн газар мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэхдээ хүн амаа өсөх бодлого явуулж байгаа бол тэрнийг дааж чадах эдийн засгийн бодлогын давхар заавал явуулах хэрэгтэй. Тийм. Хардаа ажиллаж байгаа старыг өнөөс би асуусан гэж бодож байна. Саяхан бол Монгол улсад бол 4 ихэр хүүхэд бол мэндэлсэн. Тэг энэ бол нийт монголчуудын манаас баяр баясгалан болж байна л да. Нэг бас том сайх баяр гэж ойлгож байгаа да. Тэгээ хэшгэ докторс асуух гэдэг юм л да. Яг энэ тохиолдолд би бол саяхан статистик харж байгаа танад өгж байгаа мөнгө бол чинь одоо хүүхдэд төрүүлэх их хүүхдээр хоёр хүний амиг авч гаргаж чинь шүү дээ. Тэгэхээр 6,000 гаруй төгрөг л ногд ингэж ойлгоод байгаа. Одоо тэгэхээр энэ төрийн талаас өгж байгаа энэ үйлчлэгэнд өгж байгаа мөнгө нь манай их хурсын салбарт бол хэр зэрэг хангалттай байдаг вэ? Би 6,000 бол их л бага санагдаж байна. Бараг орчуул нэг эртэн кофений өмнө олчих гэдэг байна. Ер нь бол одоо ихчүүд төрж байгаа нэрэд чанартай тусламж үйлчлэхээ үзүүлэхэд бол ер нь ойлгомжтой шүү дээ. 6,000 төгрөг бол бас харсангуй одоо баг ийм мөнгө. Тэгэхээр ер нь зөвхөн одоогийн байдлаар бол
бид нар бол төрөлтийг яг эмчлэн дэр мэрэгчлэнүүд ингэж удирдаад нэрээ хөөхдийн эмчлэн дэр үзээд ингэж эмчлэн дэр бол манайх бол нөгөө улсын байгууллага за төрөөсөл их хөөхдийн эрүүл мэндийг бол одоо үн төлбөргүй дааж байгаа энэ байдлаараа энэ байдлаараа бол яг хөө тэр ямар ч хэлсэн бол ирсэн хүмүүст бол зохих тусламж эмчлэн дэр бол үзүүлээд ингэж хүлээсэн үүргээхээ дагуу л явж байна л да. Яг жинхэнэ одоо тэднэрт ялангуяа сая одоо дөрван ихэр хөөхт гэхэд бол энэ манд дутуу нэрээ хөөхт дутуу нэрээ хөөхтийн тусламж үйлчлэхэнд бол маш их зардал ордог. Ялангуяа за эхийг бол яг төрүүлээд ингээд эмчлэнэ гэхэд цаашдаа энэ хөөхтүүдийн одоо зардал мөнгө гэхэд бол юу тэр одоо 60,000 их одоо хэдэн 100,000-аар л орох юм. Ястай байдлаа төсөвтэй байдаг аппарат тоног төхөөрөмжүүд байж гэн цаашлаа тэр хүүхдүүдэд нөгөө юу янз бүрийн одоо илрүүлэг хийх шаардлагатай болдог дотоод хүүхдийн одоо бид нар скрининг гэж яриад байдаг үгүйдэл одоо нүдний үзэсгэлэнс их юм ямар ч төрлийн талаас үзүүлэх хамгийн гол юм бол одоо чинь бид эдийн засгийн талаас яригч бас санхүү бол үнэхээр бага тэр одоо хэлийн хэмжээ гэж үзэж байгаа та би одоо тэнд мэдгэх асуултаа өгүн та ягаад гэвэл яг гардан ажиллаж байгаа суудаасаа би энэ үйлсний талаар юм авах гэдэг юм шүү дээ. Тэр өрхийн эмнэлгийн одоо өрхийн эмчнэр гэдэг бол би саяхан манай хууль гаргахтаа бол нэгэн тийм концессийн өөрчлөлт гаргасан болов уу гэж ойлгодог юм. Өрхийн эмч нь бол анхан шатны үйлчлэг бүх юм аягаад бараг тэр ховийх байх ёстой болов уу гэж боддог юм л да. А тэгтээ бол одоо төр энэнд ороод байгаа яг эндээс тэр анхан шатны үйлчлэг хийж байгаа өрхийн эмнэлэг дээр энэ санхүүжилт нь хувиас гарч байгаа юу төрөөс гарч байгаа юу энэ тэгэл яг болж байна гэдэг л асуух гэдэг. За өрхийн эрүүл мэндийн төвүүдийн хувьд бол одоогийн байдлаар санхүүжилт бол улсын төсөөс 100% авч байгаа. За урд нь бол бид нэр ах эрүүл мэндийн даатгалаас төсөөс гээд хоёр тогтолцоотой байсан. За тэр маань бол 100% төсөвч хилцснээс хойш яг нөгөө нэг иргэнд ногдох зардлын маань хэмжээ бол маш бага байгаа. Яг нэг иргэнд ногдох зардал одоогийн байдлаар дунджаар 12,800 төгрөг. Тэгэхээр энэ маань жилд чтэй те жилд нэг иргэнд ногдох зардал. Тэгэхээр өнөөдөр хувийн эрчлэн эмнэлэгт нэг хүнийг нэг удаа эмч үзэхэд 20-30,000 төгрөгөөр үзэж штэ. Тэгэхэд өрхийн эмчнэр өнөөдөр 12,000 төгрөгөөр л бүтэн жилийн уг нь бол баг хувийнх нэг хийлгий гэсэн анх тийм концепцийг гаргасан гэж ойлгож байгаа юм л да. Өрхийн эмч бол одоо нөхөрлөл гэдэг юм. Ер нь бол яг хуу улсын бүртгэлийн гэрчлэгийг бид нар бол нөхөрлөл хилтрээр бол авсан юм хувийн эрчлэлийн байгууллага хэрнээ а гэрээгээр улсын тусламж үйлчилгээ үзүүлж байгаа гэрээт байгууллага гэж. Төрөлтөөс бол танаа дээр тийм дарамт ч юм уу тийм мэд танаа тэр нэг үйлчилгээгээ хийх гэдэг нь шүү дээ хувийн салбарын. Тийм. Өнөөдөр үйлчилгээний чанар гэдэг бол яг энэнд гарч ирэх гэдэг юм та. Чанар сайжруулах яг хувийн эрчлэлээр хөгжөө гэхээр бид нарт үнэхээр одоо анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлэх нь үн төлбөргүйгээд хуулийн заац учраас энэ хоёр ингээд зөрчилцөөд байгаа хэрэггүй. Тэгэхээр бид нар тусламж үйлчилгээгээ чанартай болгох бид нар санхүүжилт хэрэгтэй. Санхүүжилтээ авах гэхээр төсвөөс яг нэг иргэндгээд ногцсон зардлын батлаад өгчсөн байдаг. Яг өөр тусламж үйлчилгээ авах гэхээр бид нарт ямар ч орлого байхгүй. Тэгэхээр бид нар одоо ямар хүсэл тавиад байгаа вэ гэхээр эрүүл мэндийн даатгалын системд холбож өгөөч. Энэ дээр бидний өдөр тутмын одоо үйл ажиллагаа тийшл намлтарын үйлчлэгийг ч юм уу эсвэл гэрээ эргэлтийг ч юм уу дээрэс нь гэрээ эмчилгээ өдрийн эмчилгээг бид нэр даатгалд холбоод өгвөл бид нэр хоёр дахь шатлал гурав дахь шатлал тэр очоод ойчлуулаад ингээд ачаал үүсгээд байгаа иргэдийг бид нэр хөнгөлёо тий нэгдүгээр хоёр дахь нь болохоор амбулаторийн одоо хөнгөвчлөх тусламж үйлчлэгээ нөхөн сэргээх эмчилгээг бас бид нэр хийх боломжтой байна тэр санхүүжилтийг бас манай өрхийн эмчилгээ рүү өгөөч дараагийнх нь болохоор лабораторийн нэг яралтай зүгээр нөгөө одоо автомат анализатор аппаратаар оншилдог ч юм уу төрөвчлсэн онцлогыг бас манай өрхийн эмчилгүүд хийх боломж байна. Тэгэхээр тэрний бас санхүүжилт ханаас идэвхтэй гэдэг ингээд асуудлууд гараад байна. Өөрөйг бол анх шатны нэг жинд би асууж байгаа. Түүний дараагийн нэгж бол одоо би дүүрэг төр байдаг болов уу гэж бодож байна л да. Сая Алтайг эмч ярьж байгаа тэр асуудлыг баг дүүргийнх нь угын шат дараалалар болов хийх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэгэд тэр нь хэр зэрэг хийгддэг бол өрхийн эмнэлгийн дараагийн шатны асуудал хэр зэрэг байна вэ гэсэн үйлчлэгээд бол манай Баянзүрх дүүргийн хувьд бол 28 хороотой. За энэ 28 хорооны 300,000 иргэдэд ер нь Улаанбаатар хотын 9 дүүргийн хамгийн их хүн амтай дүүрэг бол манай Баянзүрх дүүрэг болоод байна. Сүүлийн 5 жилийн хүн амын үзүүлэлтийг хараад үзэх юм бол жилдээ нэг 20-40,000 хүн шилжиж ирж сурч байгаа манай Баянзүрх дүүрэгт. За хамгийн их хороотой. За 28 хороотой 27 хороон дээр нь өрхийн эрүүл мэндийн төв анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлж байна. За нэг хороон дээр нь хорооны хүн эмнэлэг ажиллаж байна. За хоёр дахь шатлын тусламж үйлчилгээг эрүүл мэндийн нэгдэлтэр поликлиник нэг хоёр дахь амбулаторид дамжуулж үзүүлж байгаа. За
За тэгэхээр бид нар маань өрхийн эмнэлгээ мэрэгжил арга зүгээр хангаж ажилладаг. Хэд маань статус нөхөрлөл компани хуулиар зохицуулагдаж явж байгаа хэдий ч дүүргийн иргэдэд эрүүл мэндийн анхны тусам зүрхсийг эргээр үзүүлж байгаа байгууллага учраас бид нар мэрэгжил арга зүйн зөвлөгөөгч удирдах ажилладаг. А тэгээд дүүргийн засаг даргатай байгуулсан дүүргийн засаг дарга, өрхийн эрүүл мэндийн төв, эрүүл мэндийн нэгдлийн дарга гэсэн байгуулсан гурвалсан гэрээгээр өрхийн эрүүл мэндийн төвийнхөө үйл ажиллагаа гурван талт гэрээгээр дүгнээд үйл ажиллагааг чиглүүлээд явж байгаа. За төсөв мөнгөтэй холбоотой одоо бас ярих нь үнэхээр зайлшгүй хэрэг болоод байна. За эрүүл мэндийн нэгдлийн хувьд бол төсөв бол улсын төсөв, а нийгмийн даатгалаас, а тэгээд өөрийн орлого гэсэн юм гурван хэсгээс төсөв бүрдүүлж авдаг. За нэгэх нь одоо төсөв дотроо байр ихийнхэн байр суурь үзэж байгаа хэсэг нь болохоор нийгмийн даатгалаас бидний одоо нэхэмжилж одоо даатгалтаа иргэдэд хоёрдугаар шатлын тусам зүрхсийг үзүүлээд а тэрийг нийгмийн даатгалын сангаас нэхэмжилж авж байгаа төсөв бол бас нэлээдгүй байр суурь эзэлж идэг. А гэтэл энэ өнөөдөр жил ирэх тусам энэ төсөв нэмэгдэж байгаа хэдий боловч шилжин ирж байгаа хүмүүсийн тоо маань жил болгон нэмэгдээд байдаг. А тэр хүмүүс маань Улаанбаатар хотын иргэн болж амжаагүй бас нэлээхэн хэсэг байна. Энэ иргэд маань бид нар ялгарлан гадуурхалт хийж болохгүйгээр тухайн манай нутаг дээр оршин сууж байгаа учраас өрхийн эмгэнч тэр, эрүүл мэндийн нэгдлэнч тэр тухайн иргэндээ эмгэн тусам зүйлсийг үзүүлж идэг. А тэрнийхээ зардлыг бид нар иргэд нэгэн даатгалаас нэхэмжилж авч чадахгүй нэг юм бэрхшээл байдаг. За хоёр дахь юм юу гэхээр өрхийн эмгэгийг сая яг алтан үеийн доктор хэлсэнтэй адилхан бэхжүүлээд тэр тоног төхөөрөмжийнх нь хувьд те а хүний нөөцийнх нь хувьд ингээд бэхжүүлээд өгөх юм бол өнөөдрийн иргэдийн яриад байгаа нөгөө эрүүл мэндийн салбарын хүн зөрчилтэй байна а чиргэл ихтэй байна гэдэг яриа бол одоо зогсноо гэж ойлгодог. Ягаад тэгэхээр өрхийн эмгэг дээрээ үзүүлэх хэрэгтэй анхан шатныхан дээр шинжилгээг нь хийхэд өгчээ, а тусам зүйлсийг нь үзүүлээд өгчээ, а бэхжүүлээд өргөжүүлээд санхүүжилтийн одоо нэмээд өгчих юм бол тэр иргэд юу гэж хоёр дахь шатлал эрүүл мэндийн нэгдэл дээр өглөө эртээ лаачлал бухимдаа зогсох тийм ээ. Тэгэхээр энэ тал дээр нь бас төрөөс онцгой анхаарах хэрэгтэй болов гэж боддог. За манай иргэд мань бол эрүүл мэндийн үйлчилгээ авахдаа бол ямар ч Монгол улс тийм шатлсан бол дарааллууд явагдаж байгаа. Өрхийн эмнэлэг тэр бол уг нь нэлээд тулж ажилтдаг, а хувийн салбар дээр төшөглсөн тийм системг үн хийсэн байгаа. Дараа нь бол эрүүл мэндийн нэгдлүүд бол нийлэн баз шийдэг. А гэхдээ Монгол өвчтөнгүүд маань, Монгол иргэд маань нэг өөр арай сэтгэлгээтэй байдаг л да. Өрхийн эмнэлэг дүүрэг хоёрыг алгасаад одоо би нэгдүгээр клиник юм юм доктор руу хандах гэдэг юм л да. Ихэнх тохиол миний бий чсэн бараг л клиникийн нэгдүгээр эмнэлгийн эмчтэй л нэг уулзвал би нэг эрүүл болчих юм шиг миний өвч илэрч юм шиг тийм нухуучин рефлекс яваад байгаа. Одоо сайд руу ярддаг ч юм уу те. Танил талаар хайгаад байна л да. А нэгдүгээр клиник энэ бусад доотлын хоёр шатлалаас ямар онцлогтой вэ? Энийг бас иргэдтэй шинэ системд орсноо ярьж өгдөө үйлчлэгээ талаас нь. Тэр нь эрүүл мэндийн хэрэгцээ шаардлага бүрэн одоо хангуулах зорилго бол хүн болгонд л байна шүү дээ. Тэ мэ? А тэр эрүүл мэндийн ха системийг төгс шийдтсэн улс орн дэлхий дээр хаач байхгүй. Тэгэхээр энэ манай эрүүл мэндийн системийн энэ тогтолцоо бол өнөөдөр бид нар баггүй хугацаа өнгөрсөн. Тэр Монгол хүний одоо цөөх хүлэн байдаг. Тэгээ багалж нэг нь хүн болгоно нэг нэгэ таньдаг шүү. Энэ системд бас тэр эрэлтийг бас үгүйсгэж бас болохгүй. А тэгэхээр яг хамгийн гол нь бол энэ гурван шатлалынхаа эмнэлгийн байгууллагуудын уялдаа холбоо, энэ эмч мэрэгчлүүдийн хоорондын уялдаа холбоог сайжруулсан амьд холбоо байсан нөхцөлд бол таны яриад байгаа тэр иргэдийн энэ эрэлтийг хангасан тэм систем л тогтно. А яг улсын төв эмнэлгүүдийн хувьд бол нэгдүгээрт нь нарийн мэрэгжлийн төвүүд эсвэл одоо олон мэрэгжлийн кабинет болон мэрэгжлийн үйл ажиллагаа явуулдаг төв эмнэлэг гэсэн юм хоёр систем л байна л да. Тэгээ нарийн мэрэгжлийн төвүүд нь бол хавдар судлалын төв ч юм уу, арьсны төв ч юм уу те гих метр, а бус нь бол 1 2 3 дугаар төв эмнэлэг гэдэг. Энэ төв эмнэлгүүд бол өөрөстэй Монгол улсын хэмжээнд энэ улсын хэмжээний үйлчлэгээ лавлгаа төвийн үйлчлэгээ бол үзүүлж байна. Тухайлбал улсын нэгдүгээр төв эмнэлэг бол эрүүл мэндийн сайдаар батлуулсан дөрмөөрөө бол 20 чиглэлийн лавлгаа үйлчлэгийг улсын хэмжээнд хариуцаж явахаар, а бусад нэг 10 гаруй чиглэл нь бол давхарцсан үйл ажиллагаа явуулахар ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ чинь хамгийн сайн нэгдүгээр эмнэлэгт хамгийн муу өрхийн эмнэлэгт байсан тийм ойлголт бол байхгүй. Тэр талаас бол тийм ойлголт бол өөрөөрөөр төв эмнэлэг гэдэг бол сургалт дарга зүгээр одоо хамт одоо бодлогоон тодорхойлоод тэгээд хүмүүсүүдээ сургах төгсөлтийн дараа сургалт, эмчнэрийн татсан сургалтуудыг хариуцаад, а дээрэс нь гадаад орнуудад хийгддэг өндөр нарийн технологи шаардсан
олон хүмүүсийн хамтын багийн хөдөлмөр шаардсан онцлогоо эмчилгээнүүд байт юм л да. Ийм онцлогоо эмчилгээнүүдийг бол төв эмнэлэгтэй хийгээд өдөр тутмын болон нарийн өндөр технологи биш олон багаараа ажиллахааргүй тийм эмчилгээ онцлогоог бол хоёрдугаар саталтаа хийж яадаг. Ийм л жоон байдаг. Энэ жоогийн дагуу бусад оронч гэсэн тийм байдаг. Манайх ч гэсэн нэг л хэрэгжүүлээ явж байгаа. Өнөө өдөр 31 мэлэг аваарай. UJS Амьд байгалийн аялал мэд симфони агаар цэвэршүүлэгч. Сонсооч. Үдийн цайч дууслаа. Тэгээд бидний хоорондох бүх юм дууссан. Оо, хүлээлтээ. Чи юу чи биднийг орхиж байгаа юм уу? Бидхийг хүндрүүл. Аа, тэгвэл би явахгүй дээ. Өнөө үйлдэлд баяртай гэж хэл. Хүл шүдний төлөө ид. Оо, орбит цайч. Хөөх. Хөөх чи өөртөө бие. Шунхлан бичтэй шинэ дугаар шүтээ. Засаадуу. Үчиг ятсан. Хэвчээн хоцсон өрөөсөө тавилт бүргэж байна. Та өрчөнд бүр шинэ дугаар хэрэгтэй орохгүй. Тапмын төрний бензин тодон бэлгэ даваа. Хөрөмчөд орон даяар. Ухаалаг хэрэглэх хүм бүр. Миний хажууд ингэж амьдрах юм. Чи над чинь мөнгө хөрөглүүлээд, хадгалуулаад явсан бол сайхан амьдрах болно шүү дээ. Заа заа. Их шиг үүдээ хасбатны хадгалж байгаа юм байна шүү. Сайн уу? Би хоол хийч яа. Хасбатны эзэн боллоо гэдгийг бол таасаа байна. Хоёр үгийн бүдээрээ. Эх чаа. Тэр чинь зүмбэрээ би бэлдэх юм аа. Аа модо өрөхи. Тэ юу бол? Аа чи гоо бодо. За. Би бэлдэх. Нэрийн хараагүй шүү дээ. Юу их би хоб гац очоо. Хатгалцгаа. Хатгалцгийн өмнө шууд гайн өгч дээ. Хоёр дахь сарын 28-нд хоёр өдөр дараа нэг юм байна. Хөрөнгө мөнгөний дээр Сбанк Хасбанк. Энэ хаалт дээр хүний өдөр тах бустай хоолны хэчлэгийн стандарт хэмжээ 2800 ккал. Урлын хүний стандарт дэгжин байх. Эрүүл хүний алсыг харах стандарт 380-760 нанометр. Хүний сонсох чадварын стандарт 20-20,000 герц. Эрүүл хүний шууны ясны датсын стандарт 300 кг. Энэ бүхэн стандартыг би стандарт мас ласер нөхдөг. Стандарт мас таны эрүүл мэндэд хайртай. Стандарт масыг А, Б, Е витаминаар баяжуулав. 10 жилийн өмнө та бид энэ утсаар ярьж, мессеж бичгээс үргэлж хийдэггүй байлаа. Зурагт төсгөл телевизэр, компьютер юм шиг бол үүнийг ашиглана. Хэдхэн жилийн дотор технологи хэрхэн өрцснийг энэ бэлсэн гарагтаас танд баталж байна. Хүмүүсийн хэрэглээ яаж хөрвүүлж, дата хэрэглээ яаранаас тавч орлаа. Технологийн хөгжил хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлага тохируулж, G-Mobile компани ухаалаг шинэ багц гаргалаа. Та зөвхөн ярих ирандал мөн зарцуулсан дата, мессеж зэрэг хэрэглээг ухаалаг багц танд билгэлнэ. Энэ бол ухаалаг G-Mobile. Тэгээс мэдчилж байна. Их хүний хувьд хүүхдүүдийнхээ шүдийг ямагт бат бөх байлгахыг эрмэлздэг. Тэрээр өсөх тусам түүний шүд нь ирээдүйд бат бөх, улам бат бөх, бүр илүү бат бөх болох ёстой. Шинэ гэрээс нь шүдний хорхотолттой тэмцэж чадна. Идэвхтэй бичил кальц, фоторин комплекс нь шүдийг тааралдаас хамгаалж зогсохгүй урт удаан хугацаанд бат бөх байлгана. PSD баярлаа. Насан туршийн бат бөх шүд. Та ягаад Элко телевизрийг сонгох шаардлагатай вэ? Тон системийн Монгол цэцтэй. Зээл, топ төс, үнэн хөрөнгөгүй. Бүх төрлийн эрсдлийн үнгүй даатгалтай. Зөвхөн энэ шинэ жилийн урамшууллартаа 32 инч сард ердөө 24,000 төгрөг төлөөд худалдан авах боломжтой. Бисимон, утас 7151-3535. PS мэдчилж байна. Их хүний хувьд хүүхдүүдийнхээ шүдийг ямагт бат бөх байлгахыг эрмэлздэг. Тэрээр өсөх тусам түүний шүд нь ирээдүйд бат бөх, улам бат бөх, бүр илүү бат бөх болох ёстой. Шинэ гэрээс нь шүдний хорхотолттой тэмцэж чадна.
идэвхтэй бичил кальц, фоторын комплекс нь шүдэг тоололтоос хамгаалаад зогсохгүй урт удаан хугацаанд бат бөх байлгана. PSD баярлаа. Насан туршийн бат бөх шүд. Хоёр ханиалгад зөөрт байна уу? Цэрэг хогорхой байна уу? Гэр бүлийн ханиалгын эсрэг хоёр төрлийн шийдэл гэр бүлийн сироп. Ханиалгын эмчилгээ гэр бүлийн бүх гишүүдэд тохиромжтой. PS мэдчилж байна. Их хүний хувьд хүүхдүүдийнхээ шүдийг ямагт бат бөх байлгахыг эрмэлздэг. Тэрээр өсөх тусам түүний шүд нь ирээдүйд бат бөх, улам бат бөх, бүр илүү бат бөх болох ёстой. Шинэ гэрээс нь шүдний хорхотолттой тэмцэж чадна. Идэвхтэй бичил кальц, фоторын комплекс нь шүдийг тоололтоос хамгаалаад зогсохгүй урт удаан хугацаанд бат бөх байлгана. PSD баярлаа. Насан туршийн бат бөх шүд. Энэ төвдөд хэцүү байна уу? Налгийн танд яарах гэж байна. Одгой өвдөх, шүд өвдөх, нуруу өвдөх, үе мөч булчин өвдөхөд налгийн өвдөлтийг түргэн намдаа. Угаагаад, арилгаад байхад дахин эргэж гарч ирээд байгаа биз? Тами хэрэгж байгаа шампунь хагийг арилгаж чадахгүй байна уу? Тэгэхээр одоо яах вэ? Клер хагны эсрэг шампунь. Клер үнэхээр хаггүй. Хэрэнд дагуулдаг нутрум 10 хагийг хуухны өнгөний хэсгээр арилгаад өгсөхгүй. Хуухнд хүн тэжээл өгч дахин хаг үсгээс хамгаална. Одоо та хагийг мартах болно. Өнөөдөр хэрэглээд үз. Клер үнэхээр хаггүй. Септозети плюс хүлхэмлэн онцгой найрлагатай тул хоолын хүчтэй өвдөлтийг түргэн намдаана. Септозети плюс өдрийн турш өвдөх зөвлөгөө. Таны шинэхэн амтыг мэдэрнэ. Навчийн өөрийн гараар түйсэн мэт хичнээн амт тахирч. Нэвтэн шинэ амтын мэдрэмж.